Нэг сургууль төгссөн шүү дээ. Хой. Ингээд амар юм чамтай ямар шүү харьцаж байна. Дажгүй юу? Дажгүй, сайн л хүн шүү дээ. Сайн хүн ч гэж дээ. Үгүй амьд. Яа, очиж очиж энтэй хөрш болоод тахтай яах вэ? Гэхдээ яагаад намайг хүргэж өгөх гэж тэгтлээ ятгаад байсан юм бол? Энийг далимдуулаад зүгээр загнах гээд байгаа юм болов уу? Уг нь мөрөөрөө ганцаараа ирсэн бол амар байхгүй. Чи нөгөө жижиг местийг хэрэглэж үзсэн үү? Өнөөдөр бүгдээрээ хамт хэрэглэсэн шүү дээ. Аа. Чи тэгвэл энийг хэрэглэж байгаарай за. За, баярлалаа. Яах гэж зөвшөөрөх? Зүгээр өөр ажилтай гэж хэлээл үлдчихдэг байж. Хурдан гэртээ орох юмсан. Юу вэ? Бараг л дайрчих шахан муурдугаар ороод идэг хүн чинь. Энхмаа, чамд хэлэх юм байна. Би чамд сайн.